Сайн бацгаа нөө. Өнөөдөр энэ дэндийг хүргэе. За өнөөдрийн хичээл маань full body stretch нэртэй сайхан 50 бүтэн биеийн сунгалтын хичээл ах болно. За тэгээд би жоохон хөшсөн юм шиг санагдчихвал хичээлийн дараа хичээл дуусахад айгүй гоё болох болно. За тэгээд бүгдээрээ эхлээд сайхан хоёр хөлөө завилд суугаад хоёр гараа цээж гидсэн дээрээ зөөлхөн байрлууллаа. Мөрөө сайхан суллаж өгөөд нүдээ зөөлхөн аньлаа. Хүчлэхгүйгээр. Яа хэдүүлээ сайхан хідэн гүнзгий амьсгаан шинэ авцгаая. Хамраараа гүнзгий амьсгаавлаа. Амьсаа гаргалаа. Дахиад гүнзгий амьсгаа авлаа. Гаргалаа. Дахиад хідэн удаа амьсгаа авлаа. Гаргалаа. Амьсгаа авах үед гарлуун ямар мэдрэмж ирж байна. Амьсаа гарах үед ямар мэдрэмж ирж байна? Анзаараа. Дахиад нэг удаа бүгдээрээ гүнзгий амьсгаалаа. Амьсаа гаргалаа. За, зөөлгөн хоёр гараа зүгээр үдгэн дээрээ сул байрлуулад мөрөө сайхан сул, нуруу тэгшхэн суулаа. Хоёр нүдээ ансан чигээрээ зөөлгөн хүзүүгээ баруун тишээ эргүүллээ. Удаан ярахгүй 2 3 дахиад 1 4 эсрэг тишээ 4 3 2 1 За зөөлхөн буцаага толгоо голдо авчирлаа. Зөөлхөн нүдэнээгээд за баруун талын хангарыг дээш нь авчираад толгооны хажуу талаас барайд толгоогоо хажууд шигээ сунглаа. Толгоогоо буцаага дээш нь өргөлөө. Одоо толгооныхаа араас буюу дагцныхаа тэнцвэрээс барьжгаад доошоогоо буюу диагонал доошоогоо татлаа. Хүзүүнийхэн артлаар сайхан сунгаад амсаа гаргаад зөөлхөн буцаагаад толгоогоо тгшиллээ. За эсрэг тал зүүн гараа дээш нөргөөд толгоо хажууд шин татлаа. Эсрэг мөр доошоо. Зөөлхөн толгоогоо буцаалаа. Хажууд шигээ харж байгаа толгооныхаа араас барайд доошоогоо татлаа. Зад голдоо ирлээ. За хоёр гараа хоёулаа ингэ толгооныхаа арталт авчираад бүтээр энжинээсээ сайхан амьсгаа аваа, цээжээ дэлгэлээ. Тохоогоо сайн гадагшаа айл болох дэлгэж өгөөд амьсаа гаргангаа нуруу бөөрөн хийх. Хоёр дэш амьсгаа авлаа. Урагшаа амьсаа гаргалаа. Гурав. Өшөө сайн тохоогоо дэлгээд харц дэш харахыг хичээлээ. Амсаа гаргаад доошо. Сүүлийн удаа дээш амсгаа авлаа. Гаргалаа. Буцаад нуруугаа тгшиллээ. За анжинээсээ бүгдээрээ сайхан хоёр гараа гадагшаага сунглаа. Алгаа эхлээд дээш нь харууллаа. Тэнчрээсээ хуруунуудаа доош нь чиглүүлж хагаад гадагшаага түлхлээ. Хоёр гараа сайхан хоёр тишээ урт сунгаад 8 7 6 5 4 3 2 1 гараа суллаа. За бүгдээрээ зүүн гараа газар хажуудалтаа тулаад баруун гараа сайхан урт сунгаж өгж байгаад хажууд шигээ явлаа. Тавшаага газараас өргөхгүй, дээдлийн гарын үзүр урт. Цээж ингэж хунахгүй хэдүүлээ сайхан цээжээ дэлгэж өгөө. 5 4 3 2 инженээсээ урдуураа дамжаад нөгөө тал руугаа хажууд шигээ ирлээ. Эсрэгтлийн гар урт 5 4 3 2 дахиад нөгөө тал руугаа дамжлаа. Сайхан гараа урт сунгаад. Сүүлийн удаа эсрэг тал руугаа шууд дамжлаа.
4, 3, 2 буцаага цээжээ дээш нь босч ирлээ. Анчанаас бүгдээрээ хоёр хөлийнхөө уулыг хооронд нь нийлүүлээд хоёр гараа хөлнөөсөө барьлаа. За тэгээ нуруу айл болох бөөрийг хийхгүй нуруу тэгшгэн мөр доошоо энчэнэ өвдгөө дээш нь доош нь зөөлхөн түнхээ суллаад 5 4 амсаа гаргаад 3 2 1 дахиад хамраараа гүнзгий амсгаа авахдаа нуруугаа сайхан цих суулаа амсаа гарганга цээж урагшаа авлаа хоёр гарынхаа тохоогоор айл болох өвдгөө доош нь дарж өгөөд 5 4 3 2 1 дахиад нэг удаа дээш амсгаа авлаа амсаа гаргаад урагшаа. За одоо хоёр гараа бүр урагш нь тэгшгэн сунглаа. Мөрөө сайхан суллаа. Мөрөө чангалахгүй хоёр гараа тохоог нуглаад тохоогоо газар туулж болно. 8 7 6 5 амсаа төгчгөө 4 3 2 1 хоёр гар баруун тишээгээ сунглаа. Өвдгөө дээш найл болох өрөхгүйгээр 8 7 6 5 мөрсөл 4 3 2 1 2 гар зүүн тишээгээ авлаа. За баруун талын хөлний гадна талаар илүү бас сунгалт мэдрэгдэж авах ёстой. 5 4 3 2 1 буцаагаад 2 гараа голдоо авчирлаа. Тинжнээсээ зөөлхөн дэшигээ босч ирлээ. За бүгдээрээ баруун талынхаа хөлийг хажууд шигээ дэлгэлээ. Зүүн талын хөлийг нугласан чигээрээ. За тэгээ гараа баруун гараа өвдгөн дээрээ туллаа. Зүүн талынхаа гарыг эхлээд бүгдээрээ таазлуу сайхан дэшээ урцсунглаа. Амсгаа аваад амсаа гарганга хажууд шигээ сунглаа. За энэ дээр бас муу айдал аль болох ингэж цээжээ хомхохгүйгээр харт доошо харж иж болно. Гэхдээ сайхан цээжээ дэлгэж өгөөд 8 7 6 5 4 3 2 1 хөл рүүгээ доошо харанга хоёр гараа хөлнөөсөө барьлаа. 8 7 мөрөөсөл 6 амсаа гаргаа 5 4 3 2 1 зүүн гараа дахиад толгойнхоо дээгүүр авчирлаа. Гараа урцсангаа тэнжинээсээ буцаад дэшигээ баслаа. За тэгшин байгаа баруун талынхаа хөлийг урагшаага буцаагаад авчирлаа. Зүүн талынхаа хөлийг өвдгөө нугласан чигээрээ. За амсгаа авлаа хэдүүлээ энжинээсээ гар дэшээ таазлуу урцсангалаа. Амсаа гарганга урагшаа хөлрөөгөө цээж доошо буулаа. Дахиад нэг удаа дээш амсгаа авлаа гар үзрүүрт. Амсаа гаргаад урагшаагаа авлаа. За мөрсөл аль болох нуруугаа бөөрийн хийхгүй цээж дээшээ байж болно хамаагүй. Гол нь өвдөгнийхөө артлаар сунгалтаа мэдрээд 5 4 3 2 1 цээж дээшээ зөөлхөн баслаа. За нугалсан байгаа зүүн талынхаа хөлийг өвдгөө дээш нь өргөлөө. Хөлөө эсрэг талынхаа хөлний гадна талд авчирлаа. За тэгээ баруун талынхаа гарыг нугалсан хөлнийхөө гадна талд авчираад зүүн гараа бүгдээрээ арталтай газар туллаа. Амсгаа авангаа бүгдээрээ сайхан нуруугаа их цэцгшлээ. Амсаа гаргангаа цээжээ эргүүлээд аргашаа гарлаа. Инчене дахиад нэг гүнзгий амсгаа авлаа. Хамраараа амсгаа аваад амсаа гарганга өшөө сайн цээж эргүүлж өглөө. Зя зөөлхөн буцаад цээжээ тэгшгэн авчирлаа. За энэ нугалсан байгаа өвдгөө чад бол өшөө сайн гүнзгий тэгшгэн хөлнийхөө дээгүүр нугалж өглөө. За тэг амсгаа авлаа нуруу тэгшгэн. Амсаа гаргаад урагшаагаа авлаа. Инжене барьлаа 8 7 мөрөөсөллаа 6 5 4 3 2
Нэг буцаад зөөлхөн дэшээ баслаа. За нугалсан байгаа хөлөө буцаага дэш нь авлаа. Одоо хөдөлээ тэгшин хөлнийхөө хажуутаал гадагшаага нугаллаа. За хоёр гараа газар тулж агаад бүгдээрээ амьсгаа авангаа нуруу хэсэг тэгшин нуруугаа зөөлхөн доош нь явууллаа. Хөл рүүгээ бөөрөн хийлэнгөө буцаа дэшээ баслаа. За нуруугаараа wave буюу сайхан давлгаа үсэг чинь гэж бодоод жижигхан байсан ч хамаагүй хоёр нуруугаа хатаагаад баг зэрэг дэшээ босохтой баг зэрэг бөөрөн хилөөд дахиад нэг удаа инженесээ шууд бүгдээрээ хоошоогоо хоёр гараа тохон дээрээ туллаа. За нугалсан байгаа хөлнийхөө гуйны уртлаар сунгалт мэдрээд 5 4 3 2 1 зөөлхөн буцаад гарлуугаа туллаа. За бүгдээрээ саяныхаа сунгалтуудыг эхнээс нь ахуулаад эсрэг хөл дээрээ хийцгээе. За баруун талынхаа хөлийг урталтаа нугалаад зүүн талынхаа хөлийг гадагшаага тэнийллээ. За зүүн гар үлдгэн дээрээ нуруу ихцэтгшгэн баруун гар дэше таазал урт сунглаа. Амьсаа гарганга хажуу жишээ явлаа. За харц дэше таазал уу харч хадвал дэше. За хүзүү чилжээл зүгээр харцаа доош нь харж болно. Гэтэ төрөний хэлсэн шиг идлээ сайхан. Цээжээ дэлгэж өгөөд 5 4 3 2 1 2 гараа хөлнөөсө туллаа. Цээжээ эргүүлээд 8 7 6 5 мөрөөсөл 4 3 2 дахиад баруун гараа дээгүүрээ авчирлаа. Тэнчинээсээ буцаад баслаа. За тэгшгэн зүүн талынхаа хөлийг бүгдээрээ урагшаага авчираад баруун талынхаа хөлийг нугалсан чигээрээ чадвал урттлынхаа тэгшгэн хөлийг үлмийг ээтэж өглөө. За амсгаа аваад гар дэше таазал урт. Амсаа гарганга урагшаага явлаа. Дахиад нэг удаа дэш амсгаа аваад гарын үзүүр урт. Амсаа гарганга урагшаа. Инженээ байрлаа. Мөрөө сайхан суллаа. 8 7 амсгаа төвчгөө 6 ялангуяа сунгалтын үеэр ер нь дасгалынхаа үеэр би байнга амсгаа аваад гаргаад гэж хэлээд явж байгаа. Тэгэхгүй бол нэг мэдхэд амсгаагаа ингээд төвчцэн барьцсан байждаг. 4 3 2 1 зөөлхөн буцаад цээжээ дэшээ бослоо. За энэ нугалсан байгаа баруун талынхаа хөлийг дээш нь авчирлаа. Нөгөө хөлнийхөө гадна талд туллаа. За зүүн гараа гуйны хаан гадна талаар авчираад баруун гараа ард талаа тулангуутаа амсгаа авахтаа нуруугаа тгшиллээ. Амсаа гарганга аргашаага хараа цээжээсээ эргүүлж өглөө. Дахиад энэ чинь амсгаа авлаа. Гарганга өшөөсээ эргүүлж өгөө. 5 4 3 2 1 зөөлхөн буцаад урагшаа авлаа. За нугалсан байгаа хөлөө шүү сайн. Нөгөө үлэн дээр нь нугалж өглөө. Өвдгөө жоохон доошлуулж өгөөд амсгаа авахтаа нуруугаа тгшиллээ. Амсаа гарганга нуруу тгшин чигээрээ урагшаа явлаа. 8 7 6 5 зарим нэг сунгалт ерөөсөө болж өгөхгүй байл санаа зовох шаардлага байхгүй. Тууштай хийж байтал сунгалт бол сайжин. 4 3 2 1 цаа зөөлхөн буцаад баслаа. За энэ нугалсан байгаа хөлөө гадагшаага нугалж өглөө газар инженеэсээ дахиад хоёр гараа хажууханда зөөлхөн тулаад цээжээ сайхан дэлгэнгээ хөл рүүгээ доош явууллаа. Буцаад босохдоо нуруугаа бүөрэн хилөөд бослоо. Нуруугаараа wave. Дахиад хоёр удаа доош яваад нуруу бүрэн хий буцаад бослоо. Сүүлийн удаа. За инженеэсээ шууд зөөлхөн хойшоогоо хоёр гараа тохолгоо туллаа. За баруун талынхаа хөлний уртлын булчин сайхан суллаж өгөөд 8 7 6 5
хашаагаас энэ доош нь дарж өгөө. 4 3 2 1 буцаад гарлууга тулаад дэшигээ баслаа. За анжинээсээ баруун талынхаа нугалсан хөлийг урагшаагаа тэнэлгээд 2 хөлөө хоёуланг зэрэгцүүлээд урагшаа тэнэлгэлээ. Бүгдээрээ энэ амсгаа аваад гар дэшээ урцсанглаа. Амсаа гаргаад урагшаа хөл рүү явлаа. Үнчэнэ байлаа. За энэ дээр өвдгөө баг зэрэг нугалж болно бүгдээрээ. Нуруугаа айлуулах тэгшхэн, нуруугаа хитрхийх бөөрийн хэлэхгүй оронд нь баг зэрэг өвдгөө нугалж өгч байгаа. Цээж дээшээ байсан ч хамаагүй. 8 7 бие сайн сонсоод хүчлэхгүй. 5 4 3 2 1 За анжинээсээ цээжээ дээшээ авчингуудаа бүгдээрээ. 2 хөлөө нуглаад өсгийгөө өөрлөг ойрхон авчирлаа. За 2 гараа арталтаа тулаад тэнчинээсээ жингээ урагш нь хөлийнхөө хуруул руу авчирлаа. Өвдгөө доош нь матрас руугаа дарж өгөөд. Инженээ эхлээд хэдэн секунд барьлаа. 5 4 3 2 1 Тэнчинээсээ дээшээ бослоо. Хөлийнхөө хурууг хуруун дээр суусан чигээрээ, өсгийн дээрээ суусан чигээрээ нуруу тэгшгэн сайхан ихт суугаад цээжээ сайхан дэлгэж өгөөд хөдөлээ энэ хөлнийхөө уулыг сайхан сунгаж өгч байгаа. 5 4 3 2 1 За 2 гараа урталтаа өвдөгнийхөө урдхан хавьд туллаа матрасн нэрэ. Инженээсээ хөлөө хойшоогоо үсгэлгүй гიშгэж өгөөд ташаага дэшээ өргөлөө. За өвдгөө баг зэрэг нуглаад хүзүүгээс уул, нуруугаас уул 2 гараа тохоо тохоноосоо барайд цэжээ доош нь сул умжууллаа. Өвдгөө тэнийлгэж чадчихвал тэнийлгэн. За хэрвээ тэнийлэхэд арай хэцүүйл нуглаад нуруугаас л тав дуру гуру хоёр нэг. За буцаад 2 гараа матрасныхаа урд хавлуу газар алгаар нь туллаа. Баруун талынхаа хөлийг баг зэрэг хойшоо гიშгэж өгөөд зүүн талынхаа хөлийг баг зэрэг хойшоо гიშгээд бүгдээрээ энд чинээ 2 өсгийгөө сайн доош нь түлхээд сунглаа. Шилднийхаа булчин сунгагдаж байгаа мэдрээ. Цээжээ сайн доош нь дарж өгөөд 5 4 3 2 1 баруун талынхаа хөлийг дээш нь таазлуу сунгаж өглөө. Хөлнийх нь үзүүрээс хүн татж байгаа юм шиг дээшээ урт 5 4 3 2 өвдгөө нугаллаа. Ташаага гадагш нь эргүүлж өглөө. 8 7 6 5 4 3 2 1 Буцаагаад ташаага тэгшлээ. Инженээсээ хөлөө зөөлхөн доош нь болглаа. За зүүн хөл. Зүүн хөлөө дээш нь таазлуу эхлээд урт сунглаа. Амсаа гаргаад хөлийн үзүүр өшөө сайн урт сунгаад 5 4 3 2 1 өвдгөө нуглангуутаа ташаага сайхан гадагшаа дэлгэж өгөөд 8 7 6 5 4 3 2 1 буцаага ташаага тэгшлээд хөлөө доош нь буулглаа. За өвдгөө нуглаа доошоо гар дээрээ өвдгөн дээрээ ирлээ. Хойшоогоо үсгийлугаа суугаад амарлаа. Гар урагшаа урт нуруугаа сайхан суллаад тухайн матрасн дээрээ сул орхилоо. За гидсэн дээрээ хөвтлээ. За хоёр хөлөө зүгээр ойрхон мөрний хэмжээний зайтай салгаад хоёр гараа болохоор бүгдээрээ баруун талынхан гарыг алган дээрээ хажуу тал дээрээ туллаа. Зүүн талынхан гарыг болохоор хажуу талдаа бүгдээрээ 90 градусын өнцөг үүсгээд тохоо нугаллаа. За тэгэхээр яа нэ гэсвük гэхээр тохоо маань ингээд нугалраад
яг мөрнийхөө харалтаа харах байна гэсэн үг. Гар болохоор алгаа доош нь харуулад газар тулцсан байгаа. За анжинээсээ баруун талынхаа хөлийг нугаллаа. Өвдгөө дэше өргөлөө. За тэнжинээсээ ташаагаа эргүүлээд сайхан цээжээ сунгаж өглөө. Мөрөө сайхан доошоо. Дараад өгцөн байгаа зүүн талынхаа мөрийг харц дээшээ сайхан харж өгөө. 5 4 3 2 1 зөөлхөн буцаагаад өхлөө буулглаа. За яг адилхан эсрэг тал руугаа одоо баруун талынхаа гарыг тоогоо нуглаад 90 градусын өнцгтэй зүүн талынхаа гарыг алгаараа хажуу талдаа туллаа. За баруун гарынхаа мөрийг сайхан доош нь дарж өгж ягод зүүн хөлөө нугллаа. Өвдгөө дээш өргөлөө. Ташаага эргүүлээд хөлөө арталтаа туллаа. Сайхан цээжээ сунгаж өгөөд харц чадвал дээшээ таазлуу. 8 7 6 цээжээр сайхан сунгалт мэдрэгдэхтэй. 5 4 3 2 1 цаа зөөлхөн буцаагаад голтой ирлээ. За хоёр хөл баг зэрэг зайтай хоёр гараа алгаар нь цээжний хажуу талд туллаа. За бүгдээр амьсгаа авахтаа сайхан цээжээ дээш нүргэж өгөөд амьсаа гаргаад доошо болоо. Дахиад амьсгаа авангаа цээж дээшээ, ирүү дээшээ хүзүүгээ сайхан сунгаж өгөөд мөр доошо амьсаа гаргаад доошо болоо. Дахиад хоёр явлаа. Нуруугаа сайхан сунгаж өгөөд харц дээшээ. Сүүлийн удаа. Зэ гарлууга түлхээд дахиад нэг удаа хойшоо үсгийл угаа суулаа. Зэ анжинээсээ баруун талынхаа хөлийг хоёр гарынхаа дундуур гişиглээ. Зэ арт талынхаа түнхийг сайхан доош нь дарж өгөөд хоёр гараа тулцсан байгаа харц дээш амьсгаа авлаа. Амьсгаа гарганга урт талынхаа хөлийг тэнэлхлээ. Тэгээд амьсгаа авангаа урт талын хөлийг нуглаад цээж дээшээ амьсгаа гаргаад урт талын хөл тэгшгэн. 3 4 Инжинэ барьлаа хөлөө тэгшлээд 8 7 6 5 амьсаа гаргаа 4 3 2 1 буцаагаад урт талын хөлийг нугллаа. Хоёр гараа хөлнийхөө дотор талд авчираад доошоогоо тохолгоо туллаа. Амьсаа гаргаад түнхээ сайхан суллаад 5 4 3 2 1 цаа гарлууга тулаад зөөлхөн буцаагаад хөлөө хойш нь авчирлаа. За эсрэг тал руугаа зүүн талынхаа хөлийг өргөшөөгээ. Эхлээ цайхан гişгэж өглөө. За арт талынхаа түнхийг доош нь дарж өгж огоод хоёр гараа урт талтаа туллаа. Амьсгаа эхлээ давлаа харц дээшээ. Амьсгаа гарганга урт талынхаа хөлийг тэнийлгээд 100% тэнийхгүй байж болно. Амьсгаа авлаа. Гаргалаа. 3 Дахиад нэг удаа 4 За урт талынхаа хөлийг аль болох өөрийнхөө хэмжээнд тэнийлгээд нуруугаа бас хэдлээ аль болох бөөрийг хийхгүй мэдээж баг зэрэг бөөрийг хийлэгдэж байгаа гэхдээ аль болох бөөрийг хийхгүй гэчээгээд за энэ хий сунгалтын дээр гарныхаа доор бас юм тулч өгвөл айгүй зүгээр байдаг. Нуруугаа сайхан тэгшгэн чигээр нь хадгалаад 8 7 6 5 4 3 2 1 За буцаагаад урт талынхаа өвдгийг нуглангуудаа хоёр гараа хөлнийхөө дотор талд доошо тохон дээрээ туллаа.
3 2 1 зэ хавцад гар дээрээ тулаад хөлөө хойш нь авчирлаа. Зэ анчинээс бүгдээрээ нуруунд дээрээ хөвтцгээе. Матрасны хангалт суужгаад зөөлөн хойш нь нуруунд дээрээ хөвтээд хоёр өвдгөө цэжлүгээ тэрлээ. За баруун талынхаа хөлийг цэжлүүгээ тэрсэн чигээрээ зүүн талынхаа хөлийг газар тэгшгэн орхилоо. За зүүн гараараа баруун өвдөгнийхөө гадна талаас нь барьжгаад хөлөө өвдгөө доош нь газар руу дарж өглөө. За баруун талынхаа гарыг болохоор сайхан гадагшаага урт сунгаад харц гарынхаа үзүүр рүү харлаа. Үнжгийн амьсаа гаргаад нуруугаа сайхан суллаад хамраар амсгаа авлаа. Гарганга өшөө нуруугаас суллаж өглөө. Зөөлхөн буцаагаад хөлөө цээжлүүгээ авчирлаа. За эсрэг талаа баруун хөлөө зөөлхөн газар тэгшгэ орхилоо. Зүүн өвдгөө цээжлүүгээ авчирлаа. За баруун гараараа өвдгөө доош нь дараад зүүн гараа гадагшаага урт сунглаа. Харц зүүн гар руу гарлаа. Амсаа гарах хулгандоо нуруугаа сайхан суллаж өгөөд за зөөлхөн буцаагаад өвдгөө тэжлүгөө авчирлаа. За бүгдээ хоёр хөлөө сайхан газар сул тэнийлгээд хоёр гараас тэнийлгээд сул орхилоо. Мөрөө сайхан суллаа. Нүдэн анж өгөөд хитүүдэ хамтдаа гүнзгий амьсгаа аваад гаргаад бүх биеэ сайхан суллаад хичээлээ дуусгацгаая. Мөрсөл шүдээ зуусан байна уу анзаараа нүдээ хөвчилж анихгүй зөөлхөн анилаа. Я бүгдээрээ хамраараа гүнзгий амсгаа авлаа. Гаргалаа. Дахиад гүнзгий амсгаа авлаа. Амсгаа гаргалаа. Сүүлийн удаа амсгаа аваад гаргаад бүх юмаа сул. За хоёр өвдгөө сайхан цээжлүүгээ авчирчгаад хөлнийхөө араас хоёр гараараа дараад нуруугаа бүрэн хилөөд өрийгөө дээш нь татаад босглоо. За. За өнөөдрийн сайхан тайван бүтэн биеийн сунгалтын хичээл маань дууслаа. Тэг бүгдээрээ дараагийнхаа шинэ хичээлээр уулзцгаая. Өдрөө сайхан өрөлцөгээрэй. Баяртай.